А сабскрайб э дэрч. Совгоо захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох совгог өгүүлч бай. Дэлхийн сонгодог цохол. Токио олч. Театр Драйзер. Гэри экч 10 долдугаар хэсэг 41 дугаар бүлэг Ажил хоёлт Хөрслүүдийн очисон депот хөнг ихээр юмгүй зөвхөн 3 хүн л зааж зааврлах ажил хийж байла. Амжиргаа тасарсны ихэнд нааш ажилласан бололтой. Цайралцсан Өлөн зэлмүүн хүмүүс ажил олж хийх санаатай ээлж дугаар хүлэн олон орцогсон швэ. Тэд аль болохоор сэрэглэн цавоо байхыг хичээвч мууга үзэж, маяга хэмлэж байгаа байдлаа далдалж чадахгүй байна. Хээртүүд депогоор дамжин явсаар хашаалсан том газар орвол тэнд нь олон сала зам салбарууд харагдана. 5-6 вагонт шинэ хөнийг жолоо барьж сургах ажил ирхэлсэн хэдэн хүн байгаа бололтой. Тэнд бас үди түди хүн сурах ээлж хүлэн үуд тавдн цогс. Эствудч тэр байдлыг үг дууги ажиглан хүлээж байв. Тэр хүмүүсий Кэрствуд түр ажисан боловч вагоныг л илүү сонирхож байв. Гэрч тэр хүмүүс нь харахаас базахгүй ул санагджээ. Нэг хоёр нь Ясэрский мөвт орхо хідэн бүдүүн тарган бас хідэн хэрзийч гордасан харах царайнаса элдвэг үзэж туулсан өөдгүй итгэйдүүд байв. Цагтаа нэмж дуудах юм гээд сорнод бичсэн байсныг уншсан уу? Гэж тэдний нэ нэг нь хэлж байхыг Кэрствуд сонсов. Тэгэн гэсэн байлээ. Ер нь дандаа тэгэж байдаг шүү лээ гэж нөгөө нэг нь хэлв. Биед яадаг бол та гайгу байга та гэж бас нэг нь хэлэх бөгөөд чухам ямар хүн болохыг хэрэстүүд олж харсан гүй. Гайгу байхаа. Сүлчил чи вагоны жолоодж явсан Шотланд нөхрийг чихрүү нүүрсээр шидсэн гэж надад ярьсан юм шүү. гэж хажуугаас нь бас нэг нь хэлэхэд теднүс хулчхансан байтал та ин эхч айд. Тавдвар өргөн чөлөөний замд явсан нэг нөхөрл харин мууга баахан үтсэн бололтой. Цагданырын хурц ирхээ сүм нь цонхных нь хамаг шилийг хадлаад өөрийг нь гудамжинд гаргад хайсан гинэ гэж нэг нь сонжруулан ярьна. Тэггэн тэгсэн гинлээ. Харин өнөөдөр цагдаагийн хүч их нэмэгдүүлсэн гэж бас нэг нь хэлв. Хээсвүүдэ тэдний ярианы утга санааг нэг их анзаарсан ч үгүй. Гэхдээ тэд nilээд айж байгаа. Тэгээд сэтгэлээ хуурч тайвшруулах ийг л бодож буй мэт санагдав. Эз түүх ширхэг хорад өөрийн ээлжиг гүлээн загснаа. Ард байсан хоёр хүн нилээд яра хөрөтэй уус бай. Та тарамбайч нь уу гэхэд нөгөн би удаа үгүй үгүй. Би цаасны үйлдвэрт ажиллаж байсан хүн гэв. Би өөр 10 дугаар сар хүртэл Нью-Йоркт ажиллаж байсан юм гэж төрүүчийн хэлвэ. Тэр хоёр заримдаа шивнэх шахам ярахт бол зарим үгэн дуулдахгүй да тэгж байснаа дах яадл чанг чанг дуугар ярилцаж га. Эт тусын ажил хайдаг нэв л дөө. Гэхдээ би их биш нэг ажилд орохгүй бол амдрэх аргагүй байна. Харин тимие би Нью-Йоркт ажилтай байсан бол юу гэж ин дэрх блэ? Одоо амьд зог хизүү болоод байна шүү дээ. Ядуу хүнд яах аргагүй л годомжинд хөлбөрөө доочлоо гэхэд туслах хүн олдохгүй дэнгээ. Яг үнээ миний ажиллаж байсан энэ газар хаагдаад би ажилгүй болчихсон юм. Зурны турш баахан бараа үйлдвэрлээд тэр нь зарагдахгүй болох тер эзэд үйлдвэр хаачих нь Дуд, болавч, гэж миттер ялцхад хэрстүүд хаая чих тавьж байсан боловч өөрийгөө тэднээс дээр м гэж бодож байваа. Бас тэд дэндүү бүдүүлэг аминдаар чаагүй булстын эрхэнд дөртө өгөр шиг явдаг болс мэт санагдчихэ. Өрд өдрөг явахта имерхүү хүмүүсийг тоодохгүй байсан ч л муу сайн новшнут гэж бодлоо. Дараачихан гэж мастер дуудхад нөгөө хоёрын нэг нь хэрсбүүдийг яварч. Таны элж болсон байх шүү гээ. Хестүүд явж очиход тавцсан дээр гарв. Мастерны оршил олон таван үгээр хэрэггүй гэж бодоод шууд л зааварлах ажила эхлбээ. Энэ бариулыг харж байгаа биз дээ. Гэхдэвэл вагоны дэвэрт зоосон залгуурыг хоороороо заач. Энэ бол асаа х untraхгүй юм. Вагоны өөртөхи шинэ эргүүлэг гэвэл энэ дээр нь дарна. Явуулыг гэвэл энэ дээр нь дарна. Унтрай гэвэл голынхийг дарах хэрэгтэй. Хестүүд хэр амархан юм даа гэж бодоод энэ нэмсэглэж байна. Харин энэ бариулаар хурдаа тааруулнаа. Ийшэ болгов бол, гээд цагт 4 милийн хурдтай да явна. Харин ийшэн болгохгүй бола, бол 8 милийн хурд гэсэн үг. Гур эцэсдэн тулгов бол цагт 14 орчим милийн хурд гарна гэж нөгөөхөн хуруугаараа зааж зааврал. Хээстүүд өрдөн вагоны жолоочийн хэрхэн жолоодж яваг кардаг байсан болохоор мэддэг юм шиг ялимгүй датлаг ивэл ядах юмгүй гэж сэтгэл их л тайван гарч байлаа. Цааш нөгөөхөн хідэн зүйл нэмж хилж өгöd. За одоо ухраа. Гэстүүд вагаан нэг охрон депор уурыг тайван харч цагсан. Хөдлөгтөө тун зө гоохэн хөдлөж байхыг л хизэж мартж болохгүй. Нэгдүгээр араага явуулж байгаад дараа чихтэн ал гоохэн шилжүүлж байх хэрэгтэй. Ихэнх шинэ хүн шууд эцсийн араанда заалгадаг гэмбээ. Тэр их мошо аюултай. Мотор айдж мэднэ. Тэгж л болохгүй. Мэд лээ гэж гэстүүд хэлээд мастерын тайлбарлал ярихыг үлэн сонссоор байна. За одоо та барьад үзтээ гэж мастер нэг хэлэв чим болв. За огийн газрын эрхлэгч агсан ер маань бариуласан бариад их л аяархан эргүүл. гэж бодсон чинь хурдлах харанданд нруулаад вагоны оос хилгэж хүчнтэн өөрө хаалга руу шидэгдвэ. Аз болоход мастер нь тооромцлон зогсов. Керсүүд мэлгайхан сандраад бушуухан байранд буцаж зогсов. Тайн талаар л их болгоомжтой байх хэрэгтэй гэж мастер да хэлвэ ормос бэр хурд тогруулах гэдэг санснаас ихэхэн адарматай юм ч амархан сурчих зүйл биш болохыг мэдлээ. Хэрвээ мастер нь тусалж зааварлаж өгч байгаагүй бол манер ари хашааруу 1 2 удаа орчих байсан биצээ. Мастер нь төвчээртэй хандаж загнахгүй байсан боловч юрдөө чинэхгүй бай. Хоёр гараа зэрэг ажилуулж сурах хэрэгтэй. Юр нэлээд дадлах хэрэгтэй шүү гэж хэл. Тэнгүү сургууллсаар байтал өдрийг нэг цаг болж гидсэн жүлсэж бай. Зас бодрын хуйтын зэвхий даасан өдөр. Бөгнзамд хоош урагш холихулсаар байгаад их ядарчи. Вагоны мохорт руу орчод хой юул гар. Хэрствуд депод орж, вагоны гүшгүүр дээр сууж, сонни цаасанд гэрээсээ боож гарсан этхимиг аргаж ивэ. Даруулж уух, уусч байсгүй. Талхны хатууг хэлхүү гэвч хэрствуд амтрахын идчит. Хоосон ходод руу явуулах юм байсан их юм болов. Бараг бүхэл хахлаар нийтчгээд эйч тийш харвал хүнд хүчтэй ажлын мөр ялгаагүй. Эхнээсээ дуустлаа дандаа хизүү бэрх ажил болохыг ойлгож эхэлжээ. Доромж мэд санагтахаасаа хүнд хизүүн даамаа ачи. Хэн ч хийсэн хөнгөн ажил гэж бодохгүй тий. Гэж хээрсүүд сэтгэж бай. Хээрсүүд ямаа итгчгээд дахиад л ээлжээ хүлэн зэгсэн. Уг нь өдөөс хойш тасралтгүй дадлаг хийх бодолтой байсан боловч хооронд нь хүлээсээр хамаг цагийг марцчихсан гэж. Тэгсээр орой болж өлсөк цанхгийн зовлон зэрэгцэж бас Тэр шони яаж өнгөрөөдөг бിലэ гэж боддог. Нэгэнд 5 цаг хагас болсон өчир юуны юм нэг мэдэж уох хэрэгтэй гэж боддог. Харийгэвэл 2 цаг хагас тэр хөйтэнд унаата унаагүй явах болно. Түүнээс гадна өглөө 7 цагт билэн бай гэсэн болохоор гэрте харил хар үүрээр босгоос өр аргагүй болно. Мөнгө гэвэл 2-7 хоногийн нөөцний үн төлөх гэж кэригээс аваад хатгалж байсан ганц доллар 15 цент өвөрт нь яваа. Энэ хавтал нэг газар хоног өнгөрөөдөх газар байх шв. Оно нь Нью-Йоркийн залуухан байгаа бол асуй байц гэж хэрсд үзсэн. Тэгэ тэн дээлжээ хүлээгээд хүйтэн цагсаж байсан нэг залуугаас асуухаар шидэв. Тэр залуу насаар дүнжиг хор, 20, 21 орчим гэмээр боловч гоёрын чамдралаас болоод эцэгхи тухран гэж яа харахгүй харагдана. Амжирган жаал тээшлэлд ирэх юм бол дороо царай орч додигод явчих маягийн залуу санагдана. Монггүй явж байгаа хүнийг яадг юм бол гэж хэрствуд их техэн асуу цаатах нүүдсэн сүрхий ажиглаж буй бололтой харснаа. Та талхны тухай хилж байна уу гэлээ. Тийм ээ, бас хонох газар. Би өнөө өөрөө Нью-Йорк руу босч чадхаасаа өнгөрлөө. Мастерт тгэлдэ. Тэгвэл болох байх. Би лав ярилцсан. Оо тийм үү. Тим тим. Надад юуч байхгүй. Гэр л үгээч гарч чадахгүй. Газрын мохорд суудаг хүн гэлсэн. Хэрствуд үүнийг сонсоод хаолоого засмаа. Эндэр байдгийм байх гэж би бодсон. Жухам ямар юм байгааг нь мэдээгүй. Ямар ойлготойли юм байх гэжтэй. Бас хоолны толоон ч өгч байн билээ. Хоолч гэж хариугүй жаах юм өгч байнаа гэлээ. Хээстүүд их дүнсгэр царайлан инээмсэглэх айтхад цаад залуу тачгнтэл чанганиж хээстүүдээс айтайхан үг сонсох санаатай. Доглон биш шиг санагдаж байгаа биз гэхэд хээстүүд бэшима гэв. Одоохон очиж уулзвал дээр биш үү? Явчих нь шууд цадах чинь. Хээстүүд үгэнд нь орж очиж уулзаад Олоош юуний хана гонгорох газар байх болбуу? Нью-Йорк руу буцвал би гэхд цаадах нүгийн таслан. Да Энд дээр хэдэн ор биш шүү. Тэнд онточ болно гэл. Оо болж тээ гэлэл. Хоолны талон хэлее юу гэснэ. Нэгэл хилэх хэм нь олдж өгсөнгүй тул өнөө шөндөө өөр аргалахар шийдвээ. Марга шүглөөл хийлигэж хээст бүт дотроо шийдэд. Тэндээсээ ойролцоо орших хямд дотор ресторан орч хооллоод гүүтний хэлхүү бас ганцаараа их гүйтэл өнөөх зааж өгсөн газар л шиуд очиж. Үдши орой болсон хойно вагонд жолоодох сургууль хийх хэрэггүй гэж цагдаагийн газар зөвлөснгээд нөгөө мастер нь явчих чи. Хоног өнгөрүүлэх өрөө нь шөнийн ээлжийн ажилч тад зориулсан газар бололт. 9 ор, 2 3 модон сандал, савнгийн модон хайрцаг, жижигэн зүдгэр бишэн харагдах бүгэд дүүн гал улалцсан. Хээрстүүд тэнд ихэрт орж ирлээ гэж бодсон боловч Бороносн хүн өртөж орж ирээд зуухны дэргэд гараа ин сууч харагдана. Хээртүүд дэрэгдэн хурчочод бас гараа ил. Тэнд байгаа хамаг юм харахаас цаваа. Ойлггүй санагдах боловч яаг гэхв. Тэ сэдэл өнгөрөх хэрэгтэй. Дурзуур юм чин дайггүй гэж хээртүүд сэтгэлээ цогов. Үйтэн байгаа биз гэж тэнд байсан хүн асуухд хээртүүд яггүй байна гэв. Тэгээд нэг эсэг довд ууг байцгаава. Унтахтай тайтайхан газарч биш шүү дээ гэдж нөгөөгүн хэлэхэд хэрсдүүд ор гуугаас яхав гэв. Бас тоочимоо төсрлээ. За бие ч хажуулт гэн билүү ди. Гэт нөгөө хүн босож орон дээр очиж зөвхөн гутлаа тайлан бүгдлээр соног хертэд хөнжил шиг ямар хужиж хэртээ муухан оролтоор толгоогоо ороов. Тэр байдлыг харахад тун эвгүй санагцсан боловч хэрсдүү тэр тухай бодолгүй цоох руугаа ширтэд өөр юм ботлол. Тэгснээн унтж амархаар нэг орон дээр очиж гутлаа тайлч гүвтлээ. Хээствуд тийхүү хажуулахаар зихэж байхад энд төрхийг зааж өгсөн нөгөө залуу нь орчроод хээстүүдийг олж хармагц танин харч. "Оргугаас яхав те?" гэж хэлээд нүд хийсүүлчлэн харж байв. Хээствуд үнийг өөртөө зарилж хэлвэгэж бодсонгүй харин зүгээр л амныхаа зуга гаргаж байна гэж бодсон учраас юу ч хэлсэнгүй. Тэгэхлээр нөгөө залуу нь хээстүүдийг зам муутай байна гэж бодоод "А яарх нь их гэрснэ" өөр хүн унтж байгаа гараад болж таг дууга болов. Хээствуд ихэндэ. Ава нэм бархич өөрийнхөө ховцаар хүчин хэртээ бүтэлгийг шамлан нүүрнэсэ холдуулж байсан боловч төтхөн өдөржин ядарсны улмаас үргэлжлэж иклээ. Дулаан унтхын өрхөнд өнөөх бүтэлгээ голхоо болж татдж шургасаар байгаад хүзуу толгоогоороо лав гэгчэн хучаад дөгжөрч грав. Өглөөний төрмөө өрөөний дотор нь хэд хэдэн хөнхөлхөн гүнгэрлдэж иклэхэд сайхан зүү зүүдэлж байсан хэрэгслүүд нойрноос сэржээ. Чикагод хочын сайхан гэр орондоо байна. Охин Джессика нэг тиш явх гэж Тэр тухай ярилцаж байна гэж маш tot зүүдэлж байсан учраас энэ моо өрөнд байгаагаа мэдмигцээ давхийн цоччих шиг болов. Хээстүүд толгоо өндий харвал хүйтэн зевдэг өнн байдал түүнийг амархан сэрээв. Боссман дээртд гээж аман да хэлв. Тэр давхурт нь уусч үгүй яач. Хүйтэнд гутлаа өглөн босож биеэ шилгэж чих uitz. Ховдсон хөмирдэж толготой ус нь өрвэж. Монд гээж манер малгаага өмсөнгөө хэлв шатар бохот хөл хөдөлгөн хит ийнэ хэссэн ба. Уусны цорг дорны урд морь усалдаг байсан бололтой. Онгоцрох уим байх боловч альчуралг. Өөрийнх нь намны альчур өчөлтөр яхаалттал хэр буурдаг болсон байж. Тэгээд мөс шиг хүйтэн усаар нүрэ болоход маастрих ха байдаг төр газар очиход тэрнэ хит ийнэ ичсэн ба. Өглөөнийхөө хоол цай гэдэж ууснуу гэж тэр их нэг асуухад хэзтүүд. Угүй ээ гэвэл цаатах нь. Таны хэлж арай болоогүй бай. Энэ хооронд амжиуусан дээр биц гэхдээ хэртсүүд яа идэвх гэсэн байдлаар хэсэг дуугүй байснаа зориг гаргаж хоолны талон олдох болов уу bo, гэв. Аваа маа гээд нөгөө хүн нэг талон гаргаж өг. Хэртсүүд өчигдөр оройг шиг нэг жаахан шарсан мах мууха кофе хоёроор үл залгч тэгээд босч очихдэн. Энэ вагоныг инглисигэд авч гарна да. Химэ мастерын хоруугараа заач гэл. Хэртсүүд харанхуй өргсөн дипо дотох вагоныг шатар өгсөж ороод Тохо хүлээвэ. Сэтгэл нэлээ твгших боловч зарим талаар уужрах шалтгаан байсан билээ. Ямар ч болтго энэ харанхуй хар нүх нээсэл бушуун гарч үзгсэн химээ хүлээж ятв. Ажил хайлт ихлээд дөрөВДөх хоног нь болж байсан цаг бөгөөд байдал биштэж байжээ. Энэ завсар ажил хайлтанд өдөрдөж буй хүмүүсийн болон сонинуудын звлгөөгөр тайван байдалтай явж иржээ. Шинэ арга огт хэрэглээгүй байжээ. Гэвч тэ зарим нэг газар вагоныг зогсоож ажилд орсон хүмүүстэй хилэлцээхийн мөн зарим жолооч нарыг вагоноос гарган хөөж явуулсан байна. Түүнчлэн зодож нэлээд сүрхий шарах олгосон явдал тав зургаа орчим гарсан боловч түүнийг зөвхөн байгууллтгүй зарим этгээд ийм явдал гаргалаа гэж ажил хаягчдын хороодоос буруулшааж байв. Гэвч ихтийн зүгээс ямар ч арга хэмжээ авахгүй цаг хонжиж цагдаа нараар туслаулан одоо ажил хаягчдын эсэргүүцлийг давлаа гэж өдөр болгон зарлаж Өдөр өрх тутам замд гарах ваго нэмгдэж байсан болохоор ажил хайсан хүмүүсийн уур хилэн батарч ширүүсэх царайтай болж байсан ажи. Тайван арга бол төмөр замын эздэтл сайхан идэж болж байна гэж ажил хайгсд ойлгож ирсэн байна. Тээхү ажил хаяа 7 хоног орчин болсны дараа төвчээр алдагдсан тайван аргаас туллдааны аргад шилжин энд тيندгүй галт хэргийг дайран ажил хайлтаас урвсан этгээдүүдийг зодлож залхав. Төмөр зам эвдлж, буу шийдэмтэй хурч годомж талбайгаар мөргөлдөн олонтой болж ширүүлсэн хэрэгт эздиг хамгаалсан зэрэг цагдаагийн хүч ихэд зуд зарчин. Хээстүүд тэнхүү уур амсгал эрс өөр болж буйг мэдээгүй бай. "Одоо вагоноо агараа" гэж мастер гараараа тэмдэглэж хэлэхэд хээстүүдийн адил ажил шинээр орсон кондуктор Артиш усрын очиж, явх төхөө болгон хонх хоёр удаа дарав. Хээствүүд араага залган депогийн хаалгаар гарган гудамжнаар гарч ирэхэд хоёр бүдүүн цагдаа хээствүүдийн хоёр талд орж цогслол. Кондуктор дахин дохионы хонх дуугархахад хээствүүд цааш хөдөлгөн явбаа. Хоёр цагдаа ийш тийш тайван гарч явна. Нэг нь бүдүүн дуугар. Өнөөдөр чинь яггүй жинд үхитэн өдр байх чинь. Гэт нүгэн. Өжидрөөс хош биш санагддаг боллоо. Дандаа ийм ажилт гарвалч хизүүдэх юм байна. Би ч их уурсгүй тэгжэл бодчих бай. Сүвэ нэвт үлээсэн хүйтэн салхинд даарч явах та. Мастерынха вагоно жигд хурдаар явуулаарэ. Женхэн уна хэрэглэх гэж байгаа хүнэн л биш бол суй гисэн хүн болгоны цоргоор зогсож болдокгүй юм шүү. Ялангуяа олон хүн зоглорсон газар зогсож болохгүй гэж байсан үгийг нь санаж яваа. Хээрсүдийг тэр хоёр оخت анзарахгүй байлаа. Хоёр цаг да хэсэг дуугүй байсна нэгэн. Сүүлчийн вагон эсэн мэд өнгөрсөн юм байх та харгад таггүй баг. Кэв. Манай хэсэг юм бацсан бол гэж нөгөө насух та вагоны жолоочийг хамгаалж явсан цагдаагаа хэлжээ. Шэфер Райн хоёр явсан. Дахин чимээ тасарч гал тэрэгч чигд хурдаар явсаар байна. Хотын энэ хэсэг гүн цөөнтэй учир хээстүүдэд олон хүн таар алдахгүй чи. Тэгэхлээр түүнд энэ байдал моогиж гэлсэн даанч хүүтэн даархан хизүү санагд. Гэтэл өмнө нь юу юугүй ихц таарилт харагдсан тул хээстүүд мотороо унтраа хоромсаг хүчтэй даруу нэгэн тожио торомссон болохоор том их огцон мэргэлт болж ийм өөрөө ойчхдөгөө сандарсанда нэгм хилэх шахсан боловч хэлсэнгүй өнгөрлөө зүүн гар талд нь явсан цагта иймэрхүү газар болгоомжтой байх нь дээр байх шүү гэж хэлэхэд хээрстүүд нилээдчихэ тийм шүү гэв иймэрхүү газар энэ замд олон тааралт шүү гэж баруун гар талд явсан цагта хэлв Хэр болон тойртол хүн нийлээд олшлон харагдаж эхэлбэ. Өрнө 1 2 явган хүн үзэгдэн. Нэг хаалганаас бетон барьсан жаал гарч ирээд. Ормогч, орвөгч. Гэж хашгирсан хэрсүүдд тааралцсан анхны доромжилсан үг бэ. Хэрсүүд тэр үгийг сонссон боловч огт тоохгүй өнгөрөхөйг боджээ. Тэр зэргийн үг цааш таач сонсох бололтой гэж бодлоо. Цаашх нэг болон дээр загсаж байсан хүн зөгсөх тохой өгч байгаа харагдахад нэг цагдаа цагсаж болохгүй шүү. Тэр яаж мэдэх юм бэ гэв. Хээстүүд үгэнд нь орсныхоо зүвийг гол домчны өнцгт хүрхийн алдад мэдв. Цогсолгүй өнгөрхийг нөгөө хүн мэдмигц гараа зангидсан занаж. Оо муу. Өөтгүй навш. Гэж хашгирва. Мон өнцгт цагсаж байсан 6 7 хүн хурдлан өнгөрч буй гал тэргний хойноос баах нь хараалхилэн хашгирalt. Хээстүүдийн урам нилээд хуурч өннэн байдал бодож байснаас нь хавгүй аюултай байгаад ойлгоггүй. Тэд нис 3, 4 байшин өнгөрөхд зам дээр хэсэг боом юм харагдчих. Уухас. Тэдний хийснийг хараач гэж нэг цагдаа хэлэхэд нөгөн. Эдэнтэй ч үзлцэж таар бололт гэв. Хээрстүүд ойртож очиод гүйсэцэгсэж амжаач үгүй байтал нь олон хүн зүглэж ирвэн. Тэдний ихэнх нь ажил хайсан жолооч, гон доктор тэднийг талархагчд байчи. За найц минь. Наатаса гарал да. Чэ хүний амнаас хоолыг нь булааж авах гээд яах нь вэ? гэж нэгэн өвцөгөр хэлв. Хээрстүүдийн царай хуухатаач. Торнос бариуласаа зурч хад яах ч үчрээ олохгүй мэл гайхаж байна. Ар гша болцго. Эндээс зайлцгаа. Хүн ажиллах хийж байхад битгий саад хийгээд бай. гэж нэг цагдаа өнгөч гэл. Ажил хаягстыг толгоолж байгаа нэг хүн цагдааг эхэлсэн үеиг огт тоолгүй гагцху хээрстүүдэд хандчих. За найз минь. Бид чинь чам шиг л ажилчин уулс шүү дээ. Хэрвчээ өөрө жолооч байгаад бидний шиг дарлуулж байгаа бол ажил хайછાад байхад ч н оронч хүн ороод ажиллахад бас л эвгүй санагдэн шүү дээ. Эрхээ олохын төлөө тэмцэж байхад нь сад хийвэл дуртай байхгүй шүү дээ. Гэхдээ нөгөө нэг цагдаан бүдүүлгээр наатхигаа унтраа алив эндээс залцгаа гэж цуглсан олны өмнө бууж очоод манцуураа далайхад нөгөө нь бас дэргдэн очиж хойёул. Арагшаа танаар эндээс залцгаа. Та нар яах гэд байгаа юм? Зайл гэж зэр кашга. Зөгийн үүрэн дээгүүрээ эргэлдэж байгаа юм шиг л бужигналтж байна. Намаг битгий зодох гэд байгараа. Би яагаад ч үгүй байв? гэж ажил хаягчдын нэг зорготой хэлхэд цагта манцуурагатал. Эндээс танил. Угүй бол толгоо руу ч н ороохош юу? гэв. Чөтгүс таталдулмар. Гэт ажил хаягчдын нэг нь цагтаг түлхэн баах муухайгаар хараав. Цагтаа түүний толгоо руу ороохоход нүдээ дүргэн дүргэн хит анавивчсан. Толгойгоо гараараа барьж хөлнө салгаснаа араг шуурч эхлэв. Өөний хариуд нэгэн цагдаагийн аршил руу зангидсан гараараа буулгаад авлаа. Галзууртлаа ууралсан цагдаа баруун зүүнгийн ороолгонд дайрахад нөгөөнд дүндэ тусалж бас хараалын бэлэн ч юм уу уурсах гээд гарв. Цагдаагийн ташуур манцуураас амжилттай болтсож чаддаж байсан болохоор ноцтой шаргатж биртсэн хүн байсан гэв. Тэд замын хажууд гарч бөөгнөрөн зогсоод цагдаа нарыг элдгэн муухаагаар нь дууд нь шоолн дооглож байв. Кондуктор яасан гэж цагтаагийн нэг нь хээстүүдийн дэргэд сандарн ирж зогссон хүнийг гарч зандарв. Тэр нь кондуктор мөн бөгөөд болж буй явдлыг хараад айхаас өвө гайхан сонирхон гарч байсан ажи. Чи яагаад нааш боож ирээд энэ чулууг зам дээрээс зайлуулдаггүй юм бэ? Йог ч тэнд зүгээр зогсоод байгаа юм. Өдөр чинь тэгээ зогсохгүй юу? Буу гэж цагтай хашгичв. Хээстүүд айж сандарсанда амсгатан бушуухан нөгөө кондукторын хамт өөрөө дуудагдсан юм шиг боож иджлээ. Автобуш уулаа гэж цагтаа хилв. Гадаа их хүйтэн байсан боловч тэр хоёр цагтаа халууцаж гал зурсан мэт байв. Хяствуд кондукторын хамт том том чулуунуудыг зам дээрээс авч зайлуулсаар халууцатлаа ажил хийл. Аа муу урвагч. Хулчгар новш. Муу хулгайч ч. Хүний ажил хулгайч. Хүний тоон дээрэмдэж байгаагаа мэдчихвэн. Гайгүй чи тэг чилтэй. Сайнаа үсэхгүй дээ гэж нэгтер хүмүүс хашгиран цаанаж байваа. Бай. Ийм үгийг ганц хүн хэлж байсан биш. Тал талаас олон хүн хэлж элдв дээдийн бэлэнч мөөгээр харанцаг. Нуглтэй мөө хар дээрмчд. Та нар ингвэл ингж их бай. Бузар ажла хийж их бай. Яду ардын цус шүүс саргач чанно цүнтүгэ гээж нэг хүн хашгарлаа. Нэг ирланд авга байрны ха цонхыг онгойлгон толгойгоо цохиулган. Борхон танарыг өлбрөө зөхүүлэн дэ гэсэн хэцэг таг та харгалаар чам майг ч өрцггүй цус ди ярах чиг чие хууги минь толгойг хаалгах нөө хүн и өнөргүй ярах чин чи гэхэд цагдаа дуулаагүй мэт юм хилээгүй боловч сугалсан олны зүг харахт хөгшин шоломсыг чөтгөр аваач бол таар гэж аманда буутнава замын чулууг зайлуулж дуусмагц хээстүүд жолооны хаард ирж суула кондукторч хөдлөх тохионы хонхо 2 3 дуугаргов Хоёр цаг даач хээстүүдийн хоёр талд зогсдгоор зогслоо. Хүмүүс баахан хараалт тавьж зүхэн занж байна. Хаалга гутээр нь чулуу орж ирж иклэвээ. Нэг чулуу хээстүүдийн толгойг арай л онччихсангүй. Бас нэг чулуу арьынхан цонгон дээр тар нэрхим буул. Хурдлаарэ. Гэт нэг цаг даа өөрө бариуласан шүүрэн авч илэм. Хээстүүд тэрэсэр хурдлан дагуулхад шидсэн чулуу хараал зүклийн үгс хойноос нь үеийн ус мэд дагалд. Мэний хүзүүрө цогсон итгэхийг би ч сайн чадсан да гэж нэг цагтаа хэлэхэд нүг өөч зармыг санах юмтай үлдээсэн гэж бодож байгаа шүү гэв бидний муугэр дайрсан тэр нэг залог би таньна хариугаа авнаа чамаас олон хүн хардлахлаар нь цодон болж таарлаа гэж бодсон шүү хээрстүүдийн сэтгэл ихэд хөдлөн донсолж элдэн моо юм бодогдон гөлрөн явна энэ болсон явдал түүнийг сүрхий цоч яв Дэнгэн үнэн байдлаас санснаас нь хавгүй өөр ажээ. Уг нь холчгор замгүй учраас саяын тохиолдсон явдлаас зориг орж ямарч болтгоо эцэст нь хүртэл зорьсноор байхаар шийдв. Саяын энэ явлт хамаг бодол санааг нь эзэмдэж байсан болохоор Нью-Йорк руу орон гэрэж бодсонгүй. Тэдэнд удаа Бруклины хамагийн хүн ихтэй хэсэгт цаадгүй орж ирлээ. Хөмөөс галт тэргийн хагарсан цонх хээстүүдийн үжирдаасан муу ховцхоныг ачаа хар. Тэндээса, болавж, энд тендис урвагч гих мөтийн бэлэнч мөөг сонсдох боловч гал тэргийг дайрсангүй өнгөрвө. Хотын төвдөх эцсийн будал дээр цагдаагийн нэг нь болсон. Явдлын талар утсаар мэдгэтгэхэр бууваа. Бидний замыг отод баахан этгээдүүд юм билчих байна. Төшн хүн харуулж зам цэвэрлэх хэрэгтэй байна гэхэн сонสด. Гал тэргийг буцаад явахд хүмүүс муухай харж хараад зүхж, занж байсан боловч хаалтан туталсангүй учраа Эз тууд тэпогийн бараа харагдхтай зэрэг дотор нонгойч сүр салтал. За ямар ч атууга иссэн мэд мултарлаа гэж дотоо бодов. Галт тэргийг дотор оруулаад хээстүүд их түр амарч байг гисэн боловч төдгөн дуудваа. Энэ удаа түүнийг өөр хоёр цаг даа хамгааланг явах болов. Хээстүүд уртхаа бодох нь. Овоо дадлахтай бөгөөд айх зовхонч баг болж галт тэргэ танил болсон гудамжаар тав хүүлэн явж эхлэв. Хайран цасгайлж Гүйтэн салхис өвөө нефт үлээсэн тун ёозгүй өдөр байсан болохоор даарахын зовлон гал тэрэгний хурдлахад уламж даамай болж байв. Ховтсон тиймэрхүү ажилд даанж таарамжгүй учраа жолооч нарын хэрхэж байсныг санан дагжин чичрэх бие шүлгээ хөдөлгөж хөлөө дэвсэн гараа урчиж байх боловч дуугүй л явна. Санснаас октоор аюултайм тохиолдож байгаа болохоор энд хэрэггүй л ирдэ гэж бодох боловч болиг гэтлээ нэг их готорч хулч исэнгэ мөхө долоомор ажил таарсан цаг даа ч энд ирдэ гэж дотоо бодох нь бодчихлээ энэ ажиллаас хашран ницэхгүй байсны гол шалтгаан бол кэрэд доромжлуулсан явдал ажиим дотоо өөрийг хогоно өнгөрсөн хүн биш гэж бодсоор л бай одоохондоо иймэрхүү ажил хийж байгаадч гисэн багсаг мөнгө хураа жавад хүний зэрэгтэй болж болох байх гэж итгэсэрлээ эйхүү бисалган бодл болж явтал нэг жаалын шидсэн боон хар шавар гар дээр нь бууж, жехтээхэн айхтар өвтгсэнд уур нэгэд гөрч чөтгөрийн золбод тасс гэж хараал тэвэл шарахтуулчаа юу гэж цагдаагийн нэг насухад хээсдүд үгүй э гэв нэгэрх их газар хүрээд хурдаа сааруулхад тэр болон дэр загсаж байсан гал тергний жолооч агсан боловч одоо ажил хаяад байгаа нэг хүн хээсдүд хандаж майц мэн хүний мөстө байгач наа тэрэг өрхөт гарач Бэ дэмжир гага жааханч болтхой дээжлэх гэжл тэмцэж байгаа шүү дээ. Бэт ихнэр хүүхдтэ ус. Тэднийгээ тэжээх хэрэгтэй бай. Гэх мэтэр үннээ тоочин уучралж гэлөө. Хээртвүүд дүүнийг хараагүй царайлан дээгүүр харсаар хурдаа нэмэн явж өнгөрөхд хойноос нь өнөө хүн юм хэлсээр хоцров. Өглөөнөөс үд болтол хээртвүүд 3 удаагийн рейс хийж, Огсөн хоол нь хийсэн ажилд нь огт таарахгүй бөгөөд хөйтэн даарханд хэсгийн аргагүй мэт цар. За мэнэц болгон дээр дулаацах гэж бэрсэн амтэн гал хөс бараадж байсан боловч чичирсэн ээ л бай. Тэнтдхийн нэг хүн түүнийг өрөвдөж дулаамаалга. Хурган бэйлийн хоёр төрх хэрэглүүлэхэр өгсөнд хээрстүүд дээхтээ их баярлжээ. Өдөөс хоош хоёр дахь удаага явж байтал нь замын дунд орхих алдад зам дээр нь хуучин уцусны мод хүндлэн тавьчихад байгаа. Олон хүний дунд орж очгоо. Энэ зүйлэ зам дээр бас зайлуулаа. Кеч хоёр цагта омогдон хашграхт хүмүүс баг тав нь хасан байталт. Ха. Үгүй юуро гордво. Дортой юм бол өөрсдөө зайлуулахгүй юу? Химээ хашгралтав. Хоёр цагтаг буухад да, хээрстүүд даагад боох гилээ. Чи энд дэ байсан дэр. Тэггүй бол нэг нь нэ норж ирээд аваад явчихын шүү. Кеч нэг цагтаг хилвэ. Олон хүн учир нь алдамгүй жихтэйхэн шуугилдаж байสนийг нэг нь яг хажууд нь. Найд згэн. Энийг орхо. Хүн нүнжигэ бод. Ядуу бидний эсрэг битгий тэнц. Эзэд тэл тэмцээч гэж хэлэх туулт. Харвал нөгөө гол дмын болон дэр зогсоод үг гэлж байсан хүмүүс байваа. Хээрсвуд хэлж буугыг нь сонсоогүй царай гаргаж байл. Энийг орхиод гар л даа. Ядуу хүмүүсийн эсрэг тэмцээд ямар хэрэг байна? Орхиж үцс. гэж тэр хүн ухаантай үг хэлж байл. Хаанаас чинь бас нэг цагдаа хурчрээд дахин цагдаа нэмж ирүүлэхийг шаардхаар уцад нь химэн явв. Херствуд яах чухраа олохгүй гайхан айн гөлөлцөж байна. Нэг кон гене түниг заамдан аваад. Эндэс тэнл гэж зандраад хүчлэн чирч гаргахыг оролдов. Херствуд ууртайгаар чи өөрөө эндээс зайл гээл. Нэг залуу ирланд вагоноор харан орч. "Моо урвагч чамд яахыг үзүүлээд өгөөлтөө." Гээд далан цогход херствуд болцсон да. Ирвүрүгөө цохлолгүй мөрөн дээрээ халтцуулав. Загтаа яарвчлан хурцрээд баахан хараал тавьчих. Эндээс бошоо тонил химэн зандарваа. Хээрстүүдийн царай хуухадааж биеийн чичлэн ухаан алдахд төгчээ. Одоолт том ноцтой сарагдана. Хүмүүс түүний гэлдвэр дромжлын занад зүхнээ. Нэг жижигхэн охин шоолж байгаа харагдана. Хээрстүүд яаи дахмын эргэлзэж батал эргүүлийн тэргээр баахан цагдаа нэмэн иржээ. За мэйг түргэн цэвэрлэж цаадгүй болгоо. За одоо явнаа гэхдээ галт тэрэг хөдлөн явлаа. Буцах замдны депогоос 2-3 км-ийн дертэд яахаасч буцахааргүй. Уур хилэн бадарсан маш олон хүмүүстэй тааралдчих. Хажуугаар нь түрхэн гараад явчих гээд бодсон боловч замыг нь басалхаачсан байна. Бүр хідэн байшин барилгын дертэд явж байхад нь хүмүүс ямар нэг юм дамнаад явж байгаа харагдсан гэж. Нөгөөдөлч нь бас тэн бэ. Гэж цагдаагийн нэг нь дуу алдваа. Нөгөө нэгний твчээр үнэхээр алдсан байталтай. Одоо та нартаа Нэг жаахан юм амсуулад үгэй гээж цанл. Хээрстүүдийн нуруугаар хуйтаргноо. Хуу моос мөн төрүүчийн адил элдвэр хашгиралтан ихэснээс гадна ямар шидэж эхэлж. Нэг хоёр сонхыг хах шитгэд хээрстүүд жолоонд арай залзуулчихсангүй бултаж амжв. Хоёр цаг да хойл үсрэн буугад тэдний өөдөөс очиход цаадуулна вагоноор дайрна. Тэдний дунд нэг жаахан охин гэмэр эмгхт үзүүртэй мод барьсан харагд. Эрэмгтэй тун их ууртайгаар хээстүүдийг хатхан завдхад арайх юм болтов. Үүнийг харж зоригчсан хүмүүс вагондар авирн гарч хээстүүдийг чирм буулгаж, юуч хэлж дуурч амжаагүй байтал нь унгаад авчийн. Сүвээлдэн оочихтой хээстүүд зүгээр байгач надад бүү халд гинэ. Аа муу адгийн шаар. Гэж нэгүн хараахд толт. Кэстүд их шиглэх нэг нь өшиглэж, гараараа нүдэх нэг нь нэ нүдэж гарахад аалхна гэж бодоод өөрийг нь чирчява. Хоёр хүний гараас мултрахыг оролдон тэмцэнэ. За бос. Зүгээр бай шүт. Бос бос гэж нэгүн дуугар. Хэрсвуд тэдний гараас мултран сэхэ орч харвал хоёр цаг доо дэрэгдэн байгаад таньв. Тамирцснаас муужран унмар санагдах бөгөөд эрүүн нойт оргоход тэмтэрч үзвэл цус болсон байваа. Санд чин амныхаа альчúрыг тэмтэрэн эрэх цуура ротгалчихсан байна гэхэд цагдаа нарын нэг нь за зүгээр э жаахан шалбалсан ба гээ. Хястбүдийн ухаан саруул болж эргэн тойрноо харнаа. Жижигхэн мухлакт оруулаад орхисон байж. Эрүүгээ арчин гадагш харахад олон хүн язганалтан богоонж зөгсөж байна. Эргүүлэн галт тэрэг басан нэг өөр тэрэг харагдана. Хястбүд хэд алхан гадагш сайтар харвал түргэн тусламжийн тэрэгч иржяваг олж үзэн. Бас цагдаа нар хүмүүсийг даарч зармийг нь барьвчилж харагдана. Нэг цагдаа үүдэр шагаж. За гараад могонд да суугад явж болно гэхэд баахан тэргэлцэн анцтай гарвал бэйний даар нь жих үсэж бас айц суурна. Кондуктор махан байна. Оо тэр чинь одоо энэ далг гэж цагдаа хэлв. Хээстүүд явж очоод салгалсхийн орж суудтал буундуугарв. Морлоо нэг юмар дилсэд авах шиг санагдчихэ. Хэм бодо. Ямар залгил бодо гэж цагта өндөр дуугаар хилээд хоёр цагта хойвол үсрэн бууж нэг барилгын тишггүй лээ. Хээстүүд байсналс хийснээ бууж тэнхэ алтсан янзтай хар. Төй. Надад таан чагадсан юм болж байна. Гэт бушуухан булан ороож хажуугийн годамжаар түргэн түргэн алхах цаур. Хүн дээр амсгадж байваа. Мег их холдож чадаагүй явахт нь чаахан өхөн тааралдаж сөрхи ажиглаж гарснаа. Эндээс бушуухан холдсон дэр байх шүү гээл. Нүдгүй шуурган дундуур тийхүү гэрийн зүг явсаар харанхуй болсон хойно гадлах газар хурч иржээ. Завын тухлан суулсан зөрчигчд хээсүүдиг ихээхэн сонирхн ажиж байна. Толгой түрүүн дүй ирсээр л байна. Цасан шуурганд мөрний ус гайхмар мэрэлсэн долгойтох ихч мань нэр өгт ажих сүхөөгүй явла. Тэндэс байранда хөлөөч ирсээр нэг эм хурч ирэх чий айдв. Байранда орж ирэхэд өдөөсн халууд үгнээ. Кэри байхгүй байв. Төний авч чирж оргисан. Араа хоёр сонин ширээн дээр нь харагдав. Хээстүүд гэрэл асаагаад цоола. Тэгснэ босож мөрөө яасан юм бол гэж шалгаж үзлээ. Жаахан л шалбарсан ба. Дотор нь элдвээ моо юм бодогцоор нүүр гараа угааж үсэсэмнэ. Жаахан юмэдмэр санагдан ирж байснаа сүүл су сүулдэ өлсөөгүй юм шиг болж эргэлдэх самдал дээрээ ивтэйхэн суугаад хачин сайхан амрах шиг болов. Сонин байга гүр мартаад эрүүгээ тэмтэрч нэг үзлээ. Өгв юм. Жигтэйх юм боллоо шүү гэж дотоороо бодсон нь ухаан нь нүлэн сэргэж буян шинж байна. Текснээ сэлнутахаараа да ялимгүй сүрс алцна. World сөнийг уншиж гарлаа. Бруклинд ажил хаялд өргөжч байна. Хотын энд тيندгүй ширүүн тулалдаан болч байна. Гэхмэд гарчч та зүйлес байгааг олж үзв. Hearstwood сэннээфтэйхэн засаж бариад тухлан уншихтаа ажил хаялтын талаар өгүүлсэн зүйлийг нэгд нэгэнгүй гуй илгэж гарнаа. Таны сонсох суваг өгүүлж байна. 42 дугаар бүлэг. Хаврын үр хосон дун. Хээрстүүдийг бруклинд хэрэггүй л очсон юм гэж үздсэн хүн химболвч төрийн тенд очоод ажилд орох гэж оролдоод бүтэлгүй болсон явдал өөрт нь муугар нөлөөлсөн гэдгийг ойлгох хэрэгтэй билээ. Кэри бол бүр буруугаар ойлгосон байна. Хээрсүд түүнд тодорхой яраагүй болохоор ажил хийх дурггүй дээл анхны багсаг бэрхшээл тохиолдох та зэрэг уугарсан байна гэж бодчих юм. Кэри тэр үед нэг инеэдэмт бүжгэн жүжигин дорнодын үзгэлэнд хүүхнүүдийн нэг болж тоглож байсан бөгөөд тэрнэ жүжигийн хоёрдугаар үзэгдэлд эзэн хаан татвар имтсэ шалган үзэх үеэр тэдний түүний урдуур гаргадаг тийм үйлдэл байчийн. Тэднийг хэн ч ярих үрггүй байсан боловч тэр орой хээрсүдийн депогийн газар хоноглоддог яг тэр орой. Нэртэй хошин жүжигч нь тэр хүүхнүүдийн хамгийн наа талынханд нь хандж. Тэр нь Кэри байга. Бүдүүн гихчийн хоолойгоор. Чээч нь хингээч нь байна да. Гэхдээ үзэгчд хөөрөлдсөн бөгөөд Кэри харуу хилчхмээр санагтахтай зэрэг зориглон. Таны дуулгаурат зарц чин байна гэж гिचжээ. Хэлсэн харуун онцгой димгүй байсан мөртөө үзэгчд тун их таалагдж догшин ширүүн эзэн хааны өмнө байгаа өчүүгэн эмэгтэй тэгж айтайхан хариулсан Ог байдалд үнхээр чимиг болсон тул үзэгчд үнэн голоосоо баяссан инээлтвээ. Хошин жүжигчин хүмүүсийн инээлтэд мессеж дахин инээл гэх гэ. Таны нэр Смит гэдэг болов гэж сансан юм гэлээ. Кэри тэгж хилчснээсээ хош ааж бие чичирхшгүй болов. Яг л гэвэл тэнд оролцож байгаа хүн журмыг өрдөж өөрийн дураар ямар нэгэн үг хэлэх буюу хөдөлгөн хийвэл торогох буюу халах ч ёстай бай чи. Тэгэд одоо Яахч уучраа олохгүй болоод байна. Гэдэл дараачийн үзэгдэлд орхоо. Хүлэн хөшөгний ард өөрийн байрандаа зогсож байтал алдартай хошин жүжигч дэрэгдүүн рүү гарахад Кэриг тань ухаалаг хүүхэн байна гэж бодохын хад. Тэмүгэр хариу хэлж байж болно шүү. Харин өөр үг хэрэггүй биз дээ. Гэвч тэрийн номхонор. За баярла. Гэт явсан хонны хамаг биеийн чижигрч байгааг мэдрв. Чи чи атста юм да. Бидний хэн нэг зүг хэлэх хэрэггүй шүү дь. Гэж жүжигчдийн нэг нь хэлвэ. Кэри аптлын үн цэнийг мэтгэх явдалгүй байла. Кэрийг мандаж гарах нь гэж тэдний бүлгийнхэн ойлгож. Маргааш нь мөн тэр үгийг хэлэхэд үзэгчд алга нижигнүүлэн таашаадаг Кэри урамшин, баярлаж, мөдхөн заавал нэгэн болох байх гэж баярлан бодсоор харж гин. Гэртэ орж ирэн хેરсбүдийн бараг харахтайга зэрэг урамна, нэн даруй хуурч ийм дэмий байдлаас ангижрахсан гэж хүсэж өрөдөг сэтгэл төрв. Маргааш нь Кэри хેરсбүдэд тохиолцсон адл явдлыг насва сагта дагалдуулахгүйгээр ганц ч галт тэрэг явуулахгүй байв. Дараачин 7 хоногаас нааш хүн авахгүй юм байв. Дараагийн 7 хоног болоход бас л өөрчлөлт гарсангүй. Хярсвуд улам санаагаар унах, өнхөө гүтгэн, даймжирч байх шиг санагдана. Гэрэг өглөө босоод сургуультай явах гэх мөтийг мэдхээс цаашгүй дуу гайл сууж гацрын. Хийдэг юм нэвэл сонь нулшин. Гэхдээ уншиж байвч өөрийн бодчихсан сууж байх нь олон таа ойлдох болчих. Нэг отосна ушиж байна гэсэн чинь харин Чикагогийн өөрө гişүүнэн байсан клубийнхээ тухай бодчихсан сууж байсна анхуудаага ажиглав. Бай. Нэг мэдхнээ газар ширтчхэд бодолд автан хуучин танил хүмүүсийн дуу хоолой. Хундаг толгож байгаа ч юм ээж дуулдах шиг болно. Хээрстүүдийг инэттэй сайхан юм ярьж өгсөнд нь баярлаа гэд найз Вокер нь хээрстүүд чи үнэхээр дэгжин амттай юм даа гэж хэлж байгаа нь яг сонсдох шиг болж Хээрсвүд өрөг гангал нэгжин ховцтайга усгал зөөлөн ааш гарган энэ эмзэглэж байгаа юм шиг санагд. Хээрсвүд дээш харвал сууж буй өрөө нь амьд амттайггүй. Үхээрийн газар мэд бодогдно. Чаг чаг цохох тод дуулдаж эглэхэд өөрийгөө жаахан зүрмэглэж дээ гэж бодно. Гэвч барьж байсан сөрөн хэвээрээ уншиж байсан зүйл нь нүднийхэн өмнө бас яг хивэрээ байсан болохоор зүрмэрсэн биш гэж бодно. Ер нь л их хач мэд санагдсан ажи. Наран дахин иймэрхүү байдал тохиолдоход хачин мэд санагдтаа болов. Мах ного талхны худалдаач нөөс зардаг хүмүүсээ байнга сольж зовчулах болсон учраас зарим нь гэрээр нь ирж өрнөх нь. Хэрсүүд мөнгөгүй болохоор элдв арга мих хэрэглэх болж зарим нь сайхан үг хэлж аргална. Зарим нь ихэд үуд таалахгүй гэрте байхгүй мэтэр өнгөрөнө. Тэгээд мөнгөтэй байсан бол төлчихгүй яах вэ? Манжиг шахаа цус гарахгүй Манайх шахат мөнгө кархахгүй гэж хуртал бодноо. Кэригийн найз жижигхан байлдахч болдог. Оспорн найзынхаа амжилттай өөдрөг яваад баясагч. Оровч гарвч дагн салхаа байваа. Өөрийгөө хизээч хэмтэнд хурч чадахгүй гэдгийг ойлгодогч байж. Тэгэд кэригэ салхахгүй даг гаршиж чи. Чи алдаршнаа. Ийм сайхан чадвартай хүн заавал мандаа гэж найзыгаа бишр мэгтэн. Кэри хэдийгээр аимха боловч авиас билэг нь үнэхэр их ажи. Боссотгун хоорийн тухай ингэж бодож байгаа бол тийм л байхаас болохгүй. Нэгэн тийм байхista бол зориглон зүтгэх ёстой гэж кейрж бодно. Амьдрийн хуримтлсэн туршлага ядарч явсан цагт өх хэрэг болж байваа. Эрхүний магтаал амьслын сайхан үгэнд хууртахыг болсон байна. Эрхүн зангаа ховврож сансан бодсноос өөр болдгийг мэдж гадралж. Ямар ч сусардтал магтаалын өрхөнд орхоо нэгэн дөнгөрсөн бэ гагцгүй ухаанаар давуу ариун санаатай ухаанаар давуу Эмсмит соо тухайлг хүн түүний сэтгэл зүрхийн хөдөлгөгч чадах байл. "Манай жүжигчд надад дундч таалагдахгүй юм. Бүгдээрээ бие жигтээхэн тоочсон уус санагдах юм" гэж Кэри нэг өдөр лолоод хэлэхэд цаатах. "Беркли ноён айтаахын сайн хүн биш гэж үү?" гэж тэр хүнийг ганц хоёр удаа нэмсгэлсэнд нь сайн хүн гэж бодоод асуухад Кэри. "Өө айтаахын жайтаахын хөө" Гэхдээ сүнс бага сэтгэлтэй хүн биш. Хоёр нүр гаргадаг Түлтг хүн лтэй гэв. Лоба керигийн ойр тойон болж байгааг мэдээд ингэж асуув. Чи сооч байгаа байрныхаа хөлсийг төлдök үү? Төлдök юу гэж? Халуун устай хөөргөн хямтхан бар байгаамаа. Надад ганц сарт маань арай томдод хоёр хүнд бол яг таарх өр хөлсөн ч хямтхан. Долоо хоногт хоёул 26 гаахан доллар авах юм. Хаан байгаа юм. 17 дугаар удамжинд урван долларын хөлс төлнө гэдгийг кэри зүгээр юм да. Тэгвэл өөртөө маань 17 доллар үлдэж байх юм гэж нэгэнд тооцсон бодсон боловч. Уг нь зүгээр юм байнаа. Байра солид яадаг юм блэдий? Сайхэлж митхгүй байна гэв. Энд тухай дахин ярилцаагүй байж батлахэрсдүүд Бруклин очиж бүтэлгүй ирсэн. Бас жүжигт өөрийн санаачлагаар үг хэлж байж сайшигдсан хоёр явдлын дараа уг асуудлыг дахин хөндсөн гэж. Толста байранд орчихвол эрт дураараа байх юм шиг бодрогод байх болж эзвөтэй ятагсан өөрөө мэдгээд хайчхаад явъя гэж бодовч сүулийн үйд зам байдал нь хачин болоод байгаа учраас нэхэл дагал болоод байвал эвгүй юм болно гэж айхач юм жүжигт тоглож байхт нь хүртэл энд тيندгүй ерж сургалаад байв л яа магадгүй ершүү тэгнэ гэж лофта хэлж болохгүй ч гэсэн болзошгүй юм да тэгвэл олеггүй юм болж амар заяа үзуулхгүй ихөөдж мэднэ ингэж бодхоос кэр их зовжв гэвч кэрийг ялмгүй төвшүүлэн тоглуулах болсон явдал энэ асуудлыг нэг тиш болоход дөхэн болвоо. Тэдний тодроос сэтгэлдээ бусгүй болж тогולדг нэг хүүхэн ажилласаа гарах болсонсад оронд нь кэрийг тоглуулах болсон юмсан ч. Ийм сайхан мэдээ сонсоод оосбор нөхэн цалин хэдийн өгнө гэж байна та. Гэхдээ кэри асуусангүй шүү гэлээ. Асуух хэрэгтэй шүү. Асуухгүй бол өгөхгүй ч байж мэднэ. 7 хоногт 40 доллар өгөрэй гэж хэлэх хэрэгтэй. Аа тэгэж хэлчих чадахгүй. Юу ч зүг юм бэ? Хэлхэл хэрэгтэй гэж Лоло дуу алдан хэлв. Кэри асуухаар болсон боловч хэлж зүрхлэхгүй. Хүлэээдснээр эвээг нь тааруулах гээд байтал найруулагч нь тэм ийм хופт сум өмсөж зүүх шаардлагатай гэхтэн. Надад ямар цалиу өгөх юм бэ гэж асуув. 35 доллар. Өөнийг сансад Кэри хачин их баярсан да. 40 доллар өгөхгүй гэж ч гойхоо мартчих. Кэри хөлгүй баярлаж най зөвхөн до сонсговл цаадахн гуин ирж наалтахад кэри түүнийг арай л бас твэрч гисгв. Цаадулч нь өгөөл зөгхөсөө багал өгчтэй. Ялангуяа үнтэй хоццгоноор авах хэрэгтэй болохоор багтах юм байна. Гэж лоолог хэлвэ. Кэри тийм шаардлагатайг сонсмогцсо энэ туха бодхоо бийсмэн. Тэгээд мөнгө ханаас олохвэ. Иймэрхүү юм болно гэж хадгалж хураасан мөнгө алга. Байдны хөлс төлөх өдөр мэд болох гээд байх. Тэгээд өөрийнхөө чухал хэрэгцээг бодож байрны хөлс төлөхгүй тэр байрнадаач сууха бай. Энэ ута мөнгөө өөрө хэрэглээ нууй гэж дотороо шийдвэ. Аспор нохны дахин шалгаач. Хоёула тэр өрөөнд орё л дөө. Зэрүү шиг айтаахын хямдхан өрөө ханас болох юм бэ? гэсэн явлал теригийн шидийг бат нуттай болгоч. За тэгээ гэж ам дүүрэн хэлхэд хүрэгчээ. Яасан сайхан юм. Хичнээн сайхан сон гэж гэж лоло их баярлав. Кэри ялимгүй бодол болсноо. Би орхон орноо. Гэхдээ эхлээд жаахан байцныг гэв. Ингэж шийтч гээд байхад нь байрны хөлс төлөх өдрөө ойртож бас шинэ шинэ хувцс худалдаж авах шаардлага тулгарч ирсэн болохоор Кэри өөрийн шийдийг давхар зөвтгөх гэж хээрсүүдийн залахыг ад үздэх болов. Хээрсбүт ажил хийх нь бүхэл өвчт дуугархгүй шахан болж улам дор орсоор байна. Байрны хөлс төлөх өдрөө ойртоход хээрсүүдийн толгой одж элдвийн бодол орж ирэх болж Эн олон өрөөнд сууж их мөнгө төлөх байрны эцдэд 28 доллар төлнө гэдэг юу гэсэн үг вэ? Үнэн дэ хизв. Нэхүүлж суух бололцоо байхгүй болж юм. Кэри ит ч хизв байл. Хямтхан шиг байр олбол зүгээр юм да гэж бодตг бай. Эн ботло өглөөнийхөө хоолн төр хэлсэн байчи. Эн байрны хөлс даан чих юм да тийм ээ. Үнэхэр тийм ээ гэж Кэри түүний санааг ойлголгүй хэлв. Хойвол жижиг гэн байранд орсон дээр бид дөрмөн өрөөгөр яах юм? Эхтэн кери сая учрыг нухарчээ. Хэрв яг энэгшнд царайг нэчсэн бол хээртүүдийг өөрөөс нь салгахгүй санаатай байгаад дургийн хурц байгаад олж харах байл. Хээртүүд байра багсахыг ихтэй нэг их гүнзгийм бодгоочгүй байж л тий. Кери тэр үгийг сонсоод болгоомжтойгоор "Аа мэдэх юм аа" гэв. Аа тайх шиг хоёр өрөө олтгол байлгүй. Энэ үгийг сонсоод кери маш их зэвүүнхэн дотор. Тэгв нь би лог сохийн зардлыг хэн төлөх inentey хоёр өрөөнд ороод хамт суух гэж бодов. Дэмийн болохоос өмнө юу ч хийсэн. Одоохон шаардлагатай ховцсонд хідэн мөнгөө зарыг гэж шийдэд яг л тэр өдрөө ховц судалдаж авав. Тэгээд ганц л юм хийх доту болв. Лола би тэр бэрэнт чинь орох болсон шүү гэж очиж уулзаад хэлэхэд цаадах нь хөлгүй их баярлан. Өө тийм ү яасан сайх юм химээ дуу алдв. Одоохон болох уу? Эцгэр итер өрөөнд нүүж орох тухайгаа бодон асуухад найз өгнөнө. Бололгүй явах юм бэ? Химэн цанг нбаа. Тэгээд хоёулаа тийш очиж үзэхээр явъя. Кэри 10 долар та байсан болохоор байрны хөлс хоолндо хүрнэ гэж бодж байна. Нэмэгдсэн цалиндаа хүртэл бас 17 хоног байна. Яг л гэвэл шинэ ролд 10 хоногийн дараа тоглно. Түүнээс хойш 7 хоног атал цалин авах юм гэж тооцчи. Тэрх шинэ өрөөний хөлс гэж 3 доллар төлчихий. Автоби энэ долоо хоногийг дуустал гол цогоох хэмтэй үлдлээ. Өөрөө юу ч үгүй болсон гэж Кэри найз хүүхэндээ үнэн нэхэлхэд тэр нэ. "Өө, дажгүй. Надад хэдийн юм би. Хэрэг болбол аваарэ. Би 25 доллартай шүү" гэв. Зүгээрэ болох байх гэж бодож байна. Тэр хоёр тийхүү хоёр өдрийн дараа баасан гарагт нүүхэр болгов. Нэг нь тийхүү шийтсэн хойноо нэг л санаан завод болсонгүй. Гэнт хэрэг үйлдэж буй мэт санагдах аж үтгэр болгон хээстүүдийг ажиглахад түүнтэй хамт байх дургуутравч цаана бас өрөвдмөр санагдж байв. Кэри диндэс гарахаар шийтсэн оройг хээстүүдийг хулгай өдөр ажиглавал цаатах нь амдэрлийн бэрхшээлт нухлагдсан ядарч байгаа болохоос уг нь тэмч хулчгар үнхаангүй амт юм биш боловч сайн ажиглахад нүднийх нь гал буурч царай зүс нь өтлөх янзтай болж ус нь буурлах махыг нэгэд орсон харагдна. Одоо бүр балархийн даваан дээр байгаа хэрн түүнийг мэдхгүй эргэлдэх сандал дээр суучихсан соньно уньс саар л бай. Одоо ингэж салаад явхаас хойш гэри бодоод түнд баг зэрэг халамжтай хандах болвоо. Энд чи яваад лацтай борцог аваад ирэхгүй юу? Гэт 2 долларын дивсгерт гарган тавихад хээртүүд тэр мөнгийг нилээд гайхсан гэнэцтэй харснаа. Тэгээ тэгээ гэлээ. Бас айтахын хэрэгэнд байвал авчихарай. Оройн хоолнд хэрэглэх юм шүү гэж гэри нэмж гэлээ гэстүүд боссож мөнгө авч политой малгайга өмсөв. Айл алн их хуучирч мууцныг гэрээ ажигланаа. Хөөрднө. Тийм харагддаггүй байсан бол одоо жигтэйхэн содон байна. Одоо тийм хувцсанаас өөр юугаач өмсөх билээ ч. Чикагод бахта бишгүй ганган хүн байсансан. Тэр нэгэн цэцэрлэг үрээлэнд анхууда бол заонд ирээд уулууж байхад ямар шоу дэгжин ир байв. Мөн ч ганган, мөн ч цэвэрхэн байж. Бүгд энэ хүний бороо юу? Хээрстүү дэлгүрлүү явж ирээд авсан эдг химнийх ханд хариулт мөнгөийг тавихад гэри наад мөнгө чинь чамд байгэ дахиад өөр юм авах хэрэг гарна гэв өгвэ чамдал байг гэж хээрстүүд догрохсон маягтай хэлэхэд кэри сэтгэл нилээд хөдөлж чамдал байж байг л авах юм бишгүй mondхгүй гэв хээрстүүд жаахан гайхсан боловч гэригийн нүдэнд хичнээн өрөвдөлтэй харагцснаа яахан мидэхгүй л кэригийн хоолой зангирч игэдэл мэдгэвч гэсэнгүй Кэри угас уйхан сэтгэлтэй хүн болохоор эн зэргийн юмнд уйр хүн бэлэн. Урд нь ха явтлыг нэхэн санахдаа дөрвөөг хаяад явчихдаг маа, муухай юм болсимт гэж бодхоос дөөнтэй тааралдахгүй юмсан. Ичгэвтр гэж бодно. Гэдэл тэгж явсан нь Кэригийн буруу байсан бишээ. Харин хэрсвуд таны нөхөрч нь өвчтэй байна. Дуудлаа гисэр худал хэлэн авч явахдаа үнэхэр дөрвөөг яачихсан бол химэн өрөвдөн гэрээс тийхүү гарсан юм. Тэр хоёрын тийхүү нэг мөсөн салахт хээстүүд ямар үрэг гүйццгсэнийг дөрөвөө мэдхгүй өчг кэри бүдүүн зүрх гаргасан гэж л боддог байх гэж сэтгэхэж. Тэгэ дэчхүүртэй мэд бодогдно. Түүн сэтгэлтэй хайртай байсан та биш. Ер нь өөртөө сайн юм хийсэн хэнийгч болов? Ачиг нь бачаар хариулахгүй болдгоос тэр юм. Яагаад ингэж сэтгэлээ уйруулхад гөрч байгаа кэри эргэцүүлэн бодсон гоо. Харин хээстүүд иймэрхүү байгааг нь ажиглаа дотор. Билдн, нүнэ, чинадад, кэри юрн ийм өрөвч сэтгэлтэй хүн дэй гэж бодно. Үдээс хойш очиход жаахан бүсгүй оаспорн юм хумаа боож баглан нөөхөд бэлдэн дуу айлж байсна. Өнөөдөр хоёла зэрэг нүгэд орч го яасан юм? Оо би басс нуне. Харин чи надад өнөөхийж байсан 25 долларыг зээлдүүлэхгүй юу? Гэхдээ оаспорн зүнхээ гаргав. Зээлүүлэлгүй яат гим? Гэхдээ Кэри би багсарын хутлд чавах хэрэгтэй байна гэлээ. Яахан хүүхэн найздаа тус болж байгаа да. Баярлан хөөрч. Зүйтэй, тэгэлхэрэгт гэв. Хээрстүү цэулийн хідэн өдр гагцху, дэлгүр буюу сорны моголгаар орох төдий гэрээс гаралгүй ойдсан боловч. Тэнгэр мохо байсан болохоор арга буюу гарч чадахгүй бас хэд хоног болвоо. Гэтэл баасан гарах тэнгэр тун сайхан болж энд тيندгүй болжмор шуулганалтан. Амид амтны зоо тэнийн хөхөөвлийн хүйтний дараа хаврын алгаар дулаахан үйлрэл болдгийг хүн амтнд санагдулж. Хөөх тэнгэр алтан наран мэлтхийж, то름л сайхан туяага цацраан байна. Кэри цонхоо нээ, урьхан дулаан салхи сэвэлсэн орч ихэд. Өнөөдөр гадаа жихтэйхэн сайхан байна гихт хéristүүд. Оо тийм үү гэл. Өглөөний цайны дараа хéristүүд хувцасаа сольж өмсөд гарах гихтэн, кэри догдолсон сэтгэлээ арай чөө барина. Үдийн хоолн дор ирэх үү гихт хéristүүд. Ирэхгүй гэж гараа долд туур өргөн чөлөөгөр орон хаарлын мөрний чиглэн яв. Арх пивний үйлдврээр урд нэг орж явхад тэндээс мөрний усанд хид хидэн хүлэг онгоц байхыг харсан ажээ. Тэнд ямар шоу газар байдгийг одоо очиж сонирхмаар санагдсан байна. 59-р голомжоор явж өнгөрөөд төв цэцэрлэгийн баруун бийг барин явсаар 78-р голомч хүрв. Тэнд мэдх байшин байрлагыг тааралдахас гадна олон шинэ байшин нэмэгдсэн байваа. Йочуугийн байсан газрууд энд тيندгүй байшантай болж байна. Тэндээсээ буцаж цэцэрлэгийн зүг явсаар 110-р голомч хүрнэ болдуур өргөн чөлөөгөр дахин орж нэг цагийн алдад өнөөх сайхан мөрнийхөө эргэд хүр. Баруун эргээрээ зөөлэн илсэн махан зүүн талаараа модтой өндөр өндөр толгодоор хүрээлэгдсэн тэрхүү мөрөн яг нүднийхөө өмнө могоо мэд тахиралтан харагдна. Хаврын үрхэн сэвшээсэлх хээстүүдийн сэтгэлийг сэргээхэд нуруугаа өрөн тэр хавын газыг сонирхон хідэн хором зогсло. Тэгснээр эргэж иргэн болдог даган алхаж хөлөг зарнуудыг сонирховоо өрөн харуу бүрий өртөж сэрүү татан ирдэг дөрөвн цаг болоход хээрстбүүд гэрийн зүг боцхоро шидэв. Мелээд өлөрхөж байсан болохоор гэрте очиж дулаацаж хоол идэх сайхан юм гэж санагдана. Байрандаа таван цаг хагас та хурж ирэхэд нэгэн харах вий болсон бай. Цонхон гэрэлгүй сорин хөдөлтөг күний авчирч хийсэн сонин хിവэрэ байхыг бодоход хээр ирээгүййл байж. Хээрстбүүд төлхөөрөн голгож гэрлээ асааж жаал амар харсан гэр өөрө одоо ирлэеч гисэн хоол тэр төтө тэргүй оройтхан л тий гэж бодвоо зурга хүртэл уншиж суугаад жаахан юм хийж идэх санаатай босов тэгээд хартала өрөө байр нэг л өөр болчихсон шиг санагдахлаар энэ чин юувэ гэж бодоод эргэн тойрон аживал өрөөнийхэн дантаа суудаг газар нь нэг духтвий харагдмагц манер учрыг дор нухарав хээствөт төрийг шүүрэнгээ хатхамаг биернэ хүй төргөх мэт болов духтвийн чанг шажгнэн дуугарсныг нь я Доктор та зурвсын дотор нгоон дивсгэрт байла. Хэрсдгүй тэр мөнгөийг гартаа татхад зурвсыг унших бас доох зүйлийг биччихээ. Хайрт Джоржио, би хизээч эргэж ирэхгүйгээр явла. Хөлсийг төлж чадахгүйгээс хошиж ийм байртай байхчих хэрэг алга. Би болцоотойсон болч хамаагүй туслахсан. Гэвч би. Хойр бие тийжээч бас байгны хөлс төлж байх хэрэг ч инеэгүй байх шүт. Авч байга хэдийге хоцхонорт зарах шаардлагатай бай. Би 20 доллар өргөлөө. Илүү чадсангүй. Бага маань л энэ. Тавд их хэрэгсэл яхих өрөм метр ээ. Надад хэрэггүй. Кэри. Хээстүү зурвсыг унгаад өрөө байраа нүд хийүүлэн тааван харваа. Йоёо алга байгаад мэдлээ. Задгаа галын дээд талд байдаг ханын цагалаг. Кэри гих юм байчи. Өрөө өрөөний гэрэл асаан явж үзэхэд нарийн идлийн хайрцагт байсан бүх аарсаар идлэл бүгд байхгүй. Шинээн дээр бүтэлгэстэй байсан тортой бүтэлгүүд байхгүй. Хоцны шүгэнг гонголоход кэригийн юм бүгд алга. Үхэгний шургуулгыг татж үсгэд кэригийн дотор хувцс мөн алга. Авдрын ч алга. Хээстүүдийн хувцс байдаг газара өлгөөстө хивээрл байна. Бусад бүх зүйлч байдаг байдаг газара байлаа. Хээстүүд зочны хооронд орж ирээд газар ширтэн баахан суход чивчимээгүй байдал хачин эвгүй санагдчих. Жижигхэн байрны гинэд амар хов хоосон санагдчих өлөрхөж байснаач мартаа. Шөн орол болсон гэмэр бодогдов. Хээстүүд да, докторт байсан мөнгөийг атгсан хээр байгаага гинэт митв. Гэргийн бичснэр 20 доллар да байла. Тэр өрөөнийхөө гэрлийг унтраалгүй өөрнийг өрөөнд да орв. Байр нь эцгүй хан хорг хөн улам улам төсвөрлөмгүй санагднаа. Эндээс гарах хэрэгтэй юм байна гэж ганцаараа шивнэх айтаг ил. Гав ганцаараа болт шүү дээ гэж бодхос зүрх нь ёкхинь. Намайг хаяад явах хэв чинь хайяд явах гэнэ нү. гэж дахин давтан аманда бувтнал. тэм олон хоног дулаанд харагдаж байсан энэ байр. одоо хүнийх болж таар. ингэж ботхоос хамаг бийг хүй төргөн дагжих шиг болоход эргэлддэг сандал дээр лагхийн суугаад. юун тухаж чонцгойлон бодсон юмгүй зүгээр л мэлрэн шанаага тулан баахан сууна. тэнхүү байсна. өөрийгөө гинт өрөвдөж хайрлаж байсан хүний алдсанда бачимд. намаг өрхөж явх хэрэггүй л байс юмт. Вэнигэ молчхийн шүдий гэж ганцаара өглөө. Тэгэд хөдөлгөөнгүй маш удаан сууж байсна. Би бэшгүй л хөөцөлтсөн шүү дээ. Хөөцөлдөөгүй гэж хэлэхгүй биз тий. Гэж тов тодхон хэлвэ. Шүндунд болсон байхад хээстмүүд. Эргэлддэг сандал дээрэ шал ширтэн суулсан хэвэр л байлаа.